Улсбаатар соёл амралтын хүрээлэн орон нутгийн өмчт аж ахуйн тоотлол үйлдвэрийн газар нь 2023 оны 1-р сарын 31-ний өдрийн Улсбаатар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 1-р тогтоолоор үүсгэн байгуулагдсан байдаг. За, бүтэц орон тооны хувьд 34 хүний бүрэлдэхүүнтэй батлагдсан. За, одоогоор 6 хүний бүтэц орон тоогоор ажиллаж явж байгаа. За, үндсэн манай үүрэг бол Улсбаатар соёл амралтын хүрээлэнгийн эзэншил талбай газарт улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгөөр хийгдэж байгаа ажлын гүйцэтгэл хяналт тавих, за, ногоон байгууламжийг нэмэгдүүлэх үндсэн зорилготойгоор байгуулагдсан юм байна. Хотын соёл амралтын хүрээлэнгийн эзэмшил газар харамжаараа 171 га талбай байдаг. За, хамар хүрээгээр 240 орчим га талбайд манай үйл ажиллагаа явж байгаа. За, тэгээд соёл амралтын хүрээлэнгийн 1-р ээлжийн төслийн үйл ажиллагаа 40 га талбайд улсын төсвийн хөрөнгөөр 14 тэрбумын хөрөнгө оруулалт санхүүжилттэйгээр явж байгаа. За, гүйцэтгэлээр их модон компани ажиллаж байгаа. За, 2022 оноос эхлээд 23, 24 он энэ жил сүүлийн жил гүйцэтгэлийн хугацаа дуусна. 2024 оны 11 сард компани ажиллаа дуусгана гэсэн тооцоотойгоор одоо ажиллаж байна. За, бид бүхэн Улсбаатар соёл амралтын үеэр ингээ 2023 онд оны хавар тарьсан бургасны төгөл дээр ирсэн байж гэн. За, уг бургасны суулгацыг 2023 оны хавар аймгийн цэвэршүүлэх байгууламжийг барьж исэн Хүрд компани нийгмийн хариуцлага хүрээнд аймагт нийлүүлсэн байдаг. За, 2000 тоо ширхэгтэй. За, тэгээд үүнийг манай байгууллага анхны удаа ногоон байгууламжийг тарьсаа. Тэгээд өнөөдөр ийм сайхан ногоон төгөл болоод бургасан байж гэн. За, тухайн үед аймгийн засаг даргын нөөц хөрөнгөөс 10 сая төгрөгийн санхүүжилттэй. За, тэгээд тарилтын үйл ажиллагаан дээр байгаль орчны газар болон мэрэгжлийн ой инженерүүд зөвлөгөө авчих. За, аймгийн нэгдсэн эмнэлэг, за, Улсбаатар тогшилт үйлчилгээ, дөрвөлж орон нутгийн өмчт аж ахуйн тооцоол үйлчилгээ газар, сүлжээ төрийн өмчт компани, за, шуудан холбоо, гэхмэт одоо албан байгууллагууд бас манайд хамтраад бид бүхэн энэ төгдүүдийг ингэж харьцаа. Тэгээд мэдээж одоо өнгөрсөн 23 оны 100 бас нилээдгүй хур бороо ихтэй гол маань 2-3 удаагийн давтамжтай үерлсэн. За, бид бүхний тарьсан буруус маань яг голынхаа давтам дотор байсан тул үерт бол нэлээ автсан байдаа. Гэсэн хэдий ч одоо 60-70% ургалттай өнөөдөр ийм сайхан ургасан төгөл болоод ургацсан байж байна. Тэгээд өвлийн нөхцөлд бас нэлээ хүндхэн байсан мал бас үйлчлэлтийн угаар аймгийн орондоо бас мал нэлээ орж ирсэн. Хэдий ч одоо бас манай үйл ажиллагаа энэ өвлийн нөхцөлдөөр бас морь малаар эргүү тойрвол хийж эдгээр бас бургас одоо тухай бас энэ төслийн арга хэмжээнд тарьгдсан ногоон байгууламжуудыг бас хамгаалсны үүднээр ийм сайхан төгөлүүд болоод ингээд ургаж байна. Одоо ингээд хоёр дахь жилээ болоод сайхан төгөл болоод ургасан байна. Соёл амралтын хүрээлэнгийн анх санаачлагыг бол хот байгууллалт оронсч уулсчлалтын яамны сайд Жамбын Батсуур сайд маань гишүүн байж байхдаа анх санаачилж улсын төсөв хөрөнгө оруулалт суулгасан байдаг 2022 оноос. За, одоо бид хүмүүс бол мини паркийн талбай дээр ингээд ирчээд байна. Одоо үндсэндээ соёл амралтын хүрээлэн маань үндэсний цэцэрлэг хүрээлэн үндэсний соёл амралтын хүрээлэнгийн одоо нийлмэл хэлбэрийг орон нутагт одоо нөтгшүүлэх гэж тэр тусмаа зүүн бүсийн хэмжээнд бас цогцлбор ийм соёл амралтын хүрээлэнтэй болоо гэсэн зорилготой. За, тоглоомын талбай маань 7 төрлийн тоглоомын талбайтай. За, уртын хэмжээнд нийт одоо соёл амралтын хүрээлэнгийн талбай уртын хэмжээ доороосоо бол 2.5 км дээшээгээ явган болон дугуйн замтай байж байгаа. За, замын хажуугаараа автозамын 300 орчим машины авто зогсоолтой. За, төргөн үйлчлэгээний цэг буюу одоо ингээд энэгээр ирж байгаа иргэдэд үйлчлэх жижиг үйлчлэгээний төвц бол 20 орчим, 24-5 орчим бас байж байгаа. За, нийтийн нойл гэхэд 5 байж байна. За,
За гэхмэд одоо ингэ төвлөрсөн ийм аялал зугаалга, за одоо юу гэдэг хүмүүсийн өсөл мөрөөдөл болсон эрхийг зорьсон тийм газар орныг болгохын төлөө одоо за гишүүдийн зүгээс тэр аймаг орны удирдлагын зүгээс бид аж ахуйн нэгжийн удирдлага бидний зүгээс ингэж хичээж ажиллаж байгаа. Соёл хамтлалтын үрэлгийн маань тоглоомын өксөрлтэй ажлууд эд явагдаж байгаа. За тэгээд бас талбай барилгын ажлууд нэлээ шаргуу явж байгаа. За ер нь яг зуны үйлрэл дээр дулааны үйлрэл дээр бол энэ тоглоом парк бол хүмүүс үйлчлэгээ бас нэлээ авах байха. Ер нь бол бас бид бүхэн бол алстаа өвлийн одоо готоктой өвлийн цаны үйл ажиллагаа явуулдаг ийм хэтийн бодлыг бас аймаг орны удирдлагууд болоод бас нэг яамдын сайдвартаа бас санд болгоод байгаа. Тэгээд 25-6 он зураг төсөвгээд ер нь 26 он руу бас энэ төслийн 3 дахь төслийн бас нэг дахиж хэрэгжүүлэх нэмэлт дотоод зүйлүүдийг ялангуяа өвлийн үйл ажиллагааг оруулсан тиймэрхүү зүйлүүдийг бас соёл амралтын үрэлэн дээр шигтгэж өхийг бас бодож ажиллаж байгаа. За тэгээд голын голдрлын дагуу та бүхэн бас энэ харж байгаа бас хүн механизм ажиллаж байгаа. Ер нь голын голдрл маань өөрөө нэг үйлчлэхээр яг тэр хүчтэй үйлдэг. За тэгээд өнгөрсөн жилээс эхлээд үерийн нөхцөл байдлаар толгуурлаад голын энэ хаялаг хэсэг газруудаар далангийн ажлууд бас нэлээ хийгдэж байгаа. За энийг мэдээж анхны зураг төсвөөс нь бол сүлд нэмэлтээр хийж байгаа. За компани өөрсдөө бас нэлээ судалсан. Тэгээд автор зургийн компанитайгаа бас нэлээ ярилцсан үсэндэр одоо хийгдэж байгаа хүчтгэж байгаа үер болохоос хамгаалж байгаа энэ далангийн байгууллагууд бас нэлээ чанартай хийгдэж байгаа. Та бүхэн бас аль харж байгаа энэ том чулуугаар бас суур хийгээд далангийн усны зохиогыг хамгаалах юм далангууд бас голынхаа хажуугаар энэ бүтээн байгуулалтын хажуугаар хийж явж байгаа. За, Скотор соёл амралтын хүрээлэн орон нутгийн өмчлөлт аж ахуйн дадал үйлдвэрийн газрын харьяа эзэмшил талбай боёо. За, хуучнаар цагдаагийн уртд байсан наадмын талбай. Хуучин наадмын талбай газар дээр бид хөн ирж байна. За, манай энэ талбай 2023 оны 6 сарын 16-ны өдрийн засаг даргын 379 захирамжаар манай дээр нийтийн эзэмшил ногоон байгуулж зөвсөргөл зүлгжүүлэх ийм зориултын газар болгон манай дээр ингээд шилжүүлсэн байдаг. За 23 онд Цукватар соёл амралтын үрэлэн газар юм дээр өмчтэй газартаа ирсэ дараа завг газрыг одоо талын наран цохош яруу найрагчийн цэсэр түрээлэн болгоё гэд. За зог төсвийн 2023 онд хийгдсэн байдаг. За тэгэд 24 онд тендер номон зарлагдаад за одоогоор нэгдсэн үндсэн нийт төсөв нь бол 2.2 тэрбум болсон. За үүний 1.8 тэрбум нь орон нутгийн хөрөнгийн санхүүжилтээр за үндсэн 400 сая төгрөг нь улсын төсвийн хөрөнгөөр ингээ санхүүжигдэж байгаа. За тендерт бол одоо гүйцэтгэх компаниар за тогтчлтын үйл ажиллагаанд тогоон төмөр хязгаардан хувьсаар компани орсон. За ногоон байгууллагын дээр ойжуу тайлаас компани орсон. Ингээд үйл ажиллагаа ингээд явж байна. За өнөөдрийн Балар компани мэдээлэлээр за тогтч гүйцэтгэлийн хувь 85% таа гэж ингэж үзэж байгаа. За ер нь бол тогтчлтыг бол хийхдээ зор төсөв хийхдээ бас сүүдрүвч одоо хоёр талын хэсэг хаалга гэдэг том хаалга хийж байгаа. За энийг бол уламжлалт маягаар ингэж хийж байгаа. Одоо дээр үе нөгөө баарн дээвэр мэвэртэй ийм загвартай хийж байгаа. Ер нь бол зохиолч яруу найрагчдын талбай нэрэмчт гэдэг үднээсээ бас нэг бас жоохон сэтгэмжийн араа өөр байх болоо гэсэн ийм бодлоор зог төсвийг хийгдсэн. За тэгээд ногоон байгууламж бас нэлээдгөө бас энэ дээр төлөвлөж өгсөн. За тэгээд мод хашаалах талбай болохоор шар байсаар хашаалж байгаа. За доктор талд нь 414 ширхэг бас жимсд мод, навчит мод, шилмөөсд мод гэдэг ингээд модууд орж байгаа. За ногоон байгууламжаа бол гүн өрмийн гүний удгаар услааны системээр услаа гэсэн юм тооцоотойгоор. За энд бол одоо манай энэ талбай дээр хуучин баяр наадмын талбай байж байгаа. Цэглэх байхад жоод нэг гүний удаг байсан. Захаа дахиад нэмэлт ногоон байгууламжийн дээр нэмж нэг удаа гаргаад хоёр удагийн тэжээлээр одоо энэ хүү ногоон байгууламжуудыг услана гэж. За одоогоор ингээд хашааны гадуураа гашаалсан хашаатай байгаа. Хашаа бол одоо
баг нь бол өнжид нэг гэрэлтүүлэх. Ер нь гэрэлтүүлгийг бас нэлээд сайн тавьж өгсөн. Ийм бүтээн байгуулалтын ажил одоо хэд явагдаж байна.